Ингээ манай Опо шампуныг 2-3 жил хэрэглэж байгаа. Одоо 3 дахь жил рүү орж байгаа, тийм. Тэг за. Тууштай хэрэглэж байгаа ийм гоё хоёр уртастай охтууд маань ингээд манай шампуныг сонгож хэрэглэж байгаад баярлалаа. Анх яагаад сонгож хэрэглэсэн бэ? Ингээд reels үзэн штэ, reels үзэхээр ингээд амар урт үстэй охтууд ингээд амар ингээд харагдаад идэгсэн байхгүй. Тэгэл тэрийг нь харахаар ингээд би ч гэсэн юм урт үстэй болмоор санагдаад, тэгээ ээж бит хоёр ингээд нилээ их шампунь ингээд судалсан юм аа, ингээд аль нь сайн бэ, аль нь илүү сайн ургуулдаг вэ гээл. Тэгээ ээж бит хоёр ингээд Опал шампуныг сонгоод, тэгээд одоо ингээд үр дүнгээ үзээд өөр хатаархтай байсан охтууд чигээ урт үстэй болсон байна. Тэгэл эгч маань тэгэл энэ Опалыг хэрэглэж эхлээл, тэгэл араас нь би тэгэл эхэлсэн да. Одоо л ингээл хүсрээ тэгэл уралдаал хийж штэ. Тэгээ манай Опал брэнд маань одоо хямдралтай, бас бэлэгтэй худалдаа зарласан байгаа. За, тэрийг маань ингээд хэрэглэгчид маань гоё танилцуулж өгөөч. За, манай Опал шампунь маань ингээд юу 10% хямдралтай ингээд болсон байлээ. Тэгээ бас ингээд 20 мянган төгрөгийн ингээд бэлэгтэй болсон байлээ. Та нар ингээд аваад сонирхоод хэрэглээд үзээрэй. Бас ингээд уралдахаар хэмжээний урт үстэй чулчих юм билүү те. Тий. За, баярлалаа. Баярлалаа. Эрүүл урт үс, Опал брэнд. Баярлалаа. Баярлалаа.